баярлалаа өглөөний мэнд төргийа бүгдд нь. Тэгэхээр яг хуу энэ асуудлын талаар бол байнгын орон дээр ярьсаа. Тэгээ миний хувьд бол төрийн эрх мэдлийн хяналт тэнцлийн талаас нь ярьсан. Үндсүүлийн цэцэд Монгол Улсын ерөнхийлөгч хангалттай эрх мэдлээр бол угаасаа оролцдог. Цэцийн 9 гишүүний 3-ыг санал болгоод өнгөцөндөө ингээд томилуулаа явчиж байгаа. Тэгэхээр энэ оролцоон дээр саяны тэр хоригийн асуудал бол тодорхой албан тушаалтан дээр томилох хад чөлөөлөхөд ерөнхийлөгч хориг тавих эрхтэй эсэх асуудал үндсүүлийн эрхцүүн онлын маргааны шинжтэй асуудал хөндөж байгаа юм аа, буруу жишг тогтоох гэдэг юм аа гэдэг энэ асуудалд нь илүү анхаарал хандуулаасаа гэж. Хоёрдугаар асуудал нь бол яг нь ер нь бол манай ардсан намын нөхдүүдийг бол би ойлгож байгаа. Ерөнхийлөгчийн институцийн зүгээс ч гэсэн бас зарим тайлбар яаж байгаа. Хитрхийн эрх мэдлийн төлөө тэмцэл юм шиг ойлгуулах, харагдуулах ийм юм бол сүүлийн үед яригдаад байна. Бидний ерөнхийлөгчтэй эрх мэдэл булаацалтаагүй л дээ. Үндсэн хууль заасан тэр одоо хяналт тэнцлийн зарчмаар зөв зохистой байранд нь оруулах гэдэг учраас нэг талдаа ерөнхийлөгч одоо нэг тийм шахалтан дүртөөд л байгаа ч юм шиг, нөгөө талдаа одоо ард түмнээ сонгогдсон ерөнхийлөгч нэг буланд очиж зогсчихвол ингээ хүнд байдалтай байгаа юм шиг харагдуулах гэдэг бас ийм яриа яваад байна. Энэ талаас нь бити ойлгоосоо Монгол Улсын ерөнхийлөгчд бол тэр төрийн тэргүүн ард түмний өвнөгдлийг илэрхийлэх зэвсэг түвшний ерөнхий командлагч, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн хүн. Тэгэхээр энэ хүний асуудалтай эрх мэдлийн булааж авах гэж байгаа юм ерөөсөө байхгүй. Монгол Улс парламентын бүгд найрамдах улс сүүлийн 10 жилийн хугацаанд төрийн эрх мэдлийн тэнцвэр гажуудаж ерөнхийлөгч гэдэг хүн авлигтай тэмцэгч болж, ерөнхийлөгч гэдэг хүн хууль сахиулагч болж, ерөнхийлөгч гэдэг хүн улсын хурл засгийн газарт хамгийн их нөлөөлөлөө тогтоосон хүн шиг ийм одоо дүрд орчихсан юм а. Энэ дүрнээс нь бид нэр одоо салах гээд байгаа юм а. Тэрнээс биш одоо Монгол Улсын төрийн тэргүүн яг төрийн тэргүүн шиг нь ард түмний өв нэгдлийг илэрхийлэгч шиг мөн одоо хууль тогтоох гүйцэтгэх шүүхрэх мэдлийн байгууллагуудын орн зохистой харилцан уялдааг нь хангана гэдэг тэр агуулга руу нь бид нэр энэ одоо үндсэн хуулийн энэ шаардлагад нь аваачиж ингэж тавьж байгаа болохоос ерөнхийлөгч хүчгүй болж байгаа тухай асуудал байхгүй шүү дээ. Ард түмний зүрх сэтгэлд хүрэх тэр шийдвэр, тэр одоо хэлэх үгнүүдээ бүгдийг гаргах болцоотой. Засгийн газрынхаа хуралдаанд, нэг хурлын хуралдаанд, үндэсний аюулгүй бүхэл юмд оролцож байр сууриа илэрхийлэх, ард түмэндээ хандаж одоо илгээлт мэдэгдэл гаргах ийм одоо онц бүрэн эрхтэй ийм хүн байгаа. Тэгэхээр энэ үүднээсээ бидний хооронд ийм асуудал болоод байгаа юм шүү. Тэрнээс эрх мэдэл булаацалдсан, та нар тэрийг булааж авч जैन, та нар инглээ итэр гэж. Энэ бол Монгол Улсын энэ төрийн сүлийн хугацаанд энэ явж ирсэн энэ гажуудлыг чинь л харуулсан багхгүй юу? Энэ засж байгаа юм, засж байгаа юм. А зүгээр цаашид бол хийх ажил бол би бол хувьдаа бол улсын хурлдах цөөнхийн статусыг хяналтыг дээшлүүлэх чиглэлээр бол улсын хурл бол ажил хийх ёстой гэж боддог. Түүнээс биш одоо ерөнхийлөгчөөр Монгол Улсын сөрөг хүчний одоо цөөнхийн байр суурийг илэрхийлүүлэх тэр одоо байр суурин дээр ажиллах нь бол буруу. Мэдээж ерөнхийлөгч бол тодорхой шаардлага хяналт эднэр тавих хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ саяны энэ асуудал дээр бол Монгол Улсын ерөнхийлөгчтэйгөө улсын хурл нь эрх мэдэл булаацалдаад байгаа юм биш. Энийг би бүр онцолж хэлмээр. Бидний дээр бол үндсэн хууль засаглаж байгаа. Үндсэн хууль бол төрийн эрх мэдлийн хяналт тэнцлийг хуваарилж ингэж хийцэн байдаг. Энэ дээр бол бид нэр одоо ингээ өөр хоорондоо маргаадах юм байхгүй. Улсын хурл энэ хоригийн асуудал дээр хүлээж авах ахгүйгаасаа гадна энэ буруу жишг тогтох гэдэг асуудал байгаа шүү гэдгийг л онцолж хэлэх гээ. За ойл. За үгэл